Йоо ёо. Ажил дээр ирэхээр энэ хэдийн шуугилдаад. Та нар яагаад эмнэлгийн гадаа шуугилцаад байгаа юм? Явцгаа. Чи юуг нь хараа явчих. Монголынхаа газар шороон дээр хаана гიშгэн чамаар заалгах юм уу? Чи юу гэнэ? Монголынхаа газар шороон дээр хаана гიშгэн чамаар заалгах юм уу? Дахиад хэлээч чи. Монголынхаа хаан хаан Дахиад хэлээч. хаан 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 За гайгүй, чи энийг дахиад үзэгдэн бий би. Аннэ. За нэг хэцүү юм аа. Өглөө ажилдаа ирэхээс л дургүй хүрх. Би одоо ямар үүлийн үрээр энэ мэдрэлийн эмч гэдэг мэргэжлийг сонгов. Сайн юм тэгэнгүүт сайн юу байна гэж байгаа чи. Яаж энэ өдрийг барнаа? Орох уу? За ор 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 ор. Орох уу? Орооч орооч. Үнэн үү? Үнэн байна. Орлоо шүү. Орооч чи. Яг вэ? Яг ороод ир чи. За сайн байна уу? Аа. Сайн байна уу? Өөрөө хэнтэй ирээд байна? Энэ өрөөнд өөрөөс чинь өөр хүн байхгүй гоос тээ. Муу байна да. За өсөөд байгаа юм бол ийшээрээ суугаад. Наад юмнуудаа гадаа тавьчаач. Энэ чинь эмнэлгийн газар шүү дээ. Хулгайд алагдсанаа. За жанж минь нана байж. За ийшээрээ суугаад. Эмч ээ би нэг жоохон тайван баймаар байна. За. Та надад нэг тайвшруулах юм байвал өгөөч. За. Нэг хувийн димдрол хэрэг байна. Ямар юм аа? Хувин дүүрэн дэмдрол байвал өгөөч. Үгүй чи тэрүүгээр яах нь вэ? Ууя. За чи хүүхээ хараа сонсч. Хувин дэмдрол уух юм бол чи газар дээр нам унтна. Хэзээ ч дахиж эргэж босохгүй. Харин босохгүй л унтмаар байна. Чи яасан муу ёртой хараагүй. Ирс суу. Нэрээ хэлээд хэний юм? Орчлон үнэхээр онцгой байна. За, Орчлонгийн Онцгой хэдэн настай? Тэрний насыг би яаж мэдэх вэ? Үгүй чиний насыг чи мэдэхгүй би мэдэх болж таарж байна уу? Аа? Намайг Орчлонгийн Онцгой гэж хэн хэлж байна танд? Үгүй чи нэрээ хэлсэн Орчлонгийн Онцгой гээ өстэй. Оо, Мөнхөө гэдгийг. За, Мөнхөөгийн овг хэн? Сэтгсийн байвал өгөөч. Сэтгсийн Мөнхөө хэдэн настай? Ой, чи надаасаа долоон дор юм байна хөөе. Чи насаа хэлээд л дээ чи. Үгүй би танд зүгээр сэтгсийн байвал судасны гадуур шахаад өгөөч л гэж штэ. Үгүй чи яасан муу ёртой хараагүй. Би нэг жоохон тайван баймаар байна. За тий тайвшир тайвшир тайвшир. Тайван бай заа юу. Би чамд тайвшруулахыг арга зааж өгье. Амьсгаа ав гэхээр амьсгаагаа ав, гаргалаа гэхээр гаргацаа. За, авлаа, гаргалаа, авлаа, гаргалаа. За яаж юм? Ёстой гоё болчлоо. За, ямар учраас дэмдрол уух гээд байгаа шалтгаанаа хэлнэ дээ. Оо, амьдрал ёстой муухай арзгар байна. За. Энэ манай сумд нэг сонин тогтоогүй даншил байдаг байхгүй юу? За. Хот явж байгаа нэгэндээ бүгдээрээ заавал юм захидгийг. За. За тэгээ тэр захисан захиасыг авчрахгүй бол бүр сумын иргэнээс гасна гээд. За. Ядж байхад 7 хоногт би 3 удаа хот орно. За. Тэгээд нэг захиасанд булагдаж өгөх гээд байна да. За наа чин дэмдрол уух шалтгаан биш л энэ да. Гэхдээ та нэг аа ингээд уу ингээд чагнаж. За. Надад айхтар их зовлон байна. За. За та сонс, би хот явах өглөө нөгөө нэг Ганзориг гуайнд ордог байхгүй юу? За. Ганзориг ямар мэргэжилтэй вэ? Мэргэжил ямар юм байх вэ? Архичин. За, архичин. Тэгээд баруун хашааны Ганзоригоос захиас авч эхлэв. Тэгээд бүх юм эхэлдэг байхгүй юу? За. За та нэг гिचээнгүүлээ сонсч ий доо. За. За. Ганзориг ахаа. За. За. За, дүүн хот явлаа. Явлаа юу. За ахны маа захина. За маань 10,000 төгрөг. За. Нэг шил хараа. Нэг шил хараа 3000. Нэг шил ерөөл. 6000. За чи тэгээд авгаад мэдэгдүү ойлгож байгаа биз? Тэгээ нэг шил тэргүүн. 9000. Мянган цаас болж юу явах юм? Ой юм жижиг шилдээ ерөөл авчих заа юу. За. Хой, байж. Ахынх нь ерөөсөө ойрд хүн амьтан надад цохиулахаар байжээ. Тэгээд Тэгээд өөрөө чи зогсож төхөө. Юу ярьж байгаа Хой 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 тэгэл гуйж штэ ганц зохиолч. Йоо баярлалаа миний дүү. За авгаад мэдэгдвэ чи ойлгож байгаа биз? Нөгөө захисан захиасан дээр шанаа нэмж яваад гардаг байхгүй юу? За үгүй. Наа чин дэмдрол уух шалтгаан биш л байна да. Болоогүй байна. Энэ цаатлын айл нөгөө нэг ануучийн эмээгийнх байгаа. За. Ануучийн эмээгэнд ордъё сонсож байгаарай. Ануучийн эмээ! А сайн байна уу миний хөө? За. Хүн явах гээд энэ унаа 30 минутаар хөдлөө. Захим авшуулах хадагтай. Миний хөө хот явлаа юу? А тэгдэ. Айлд орж ирсэн хүн байна. Суу миний хөө. За биш үү эмээ. Эмээ хурдхан шиг цай чанаад өгөх юм уу хөө дээ? Цай зүгээр юухгүй зүгээр ус уугаа явчих биш үү эмээ. Өө цай битгий ус чадвар байна. Эмээ газ худаг яваад ирээ миний хөө. Үш. Худаг эндээс хэдэн километр мэдэж байна та? Километр гарan байгаа биз? Би 30 минутын дараа унаа хөдлөх гээд та хэд цаг явна гэж бодож байна? Эмээ 20 минут явна. Газ нам. Ой ануч эмээ. Ингээд шал тоохгүй яваад өгдөг байхгүй юу? Нөгөө унаа хүлээгээд байгаа шүү дээ. Энэ хооронд нөгөө согтуу хэн уран сайн гэж ертөнцөө гарч ирдэг. За. За, сайн байна уу? Сайн байна уу? Загсыг мартаагүй үстэй. Харин юу гэлээ? Харин би нөгөө чамд аягүй олон юм захиалсан болохоор өөрөө мартчихад байна л даа. Би ч гэсэн мартаад байна. Аа, тийм, ингэн заа юу. Энэ гутлан дээр ийм боронзон материалаар юу хийх юм? Хээ хийх юм. Тийм материал заа юу. Энэ цэнхэр материал. Энэний гадуур ингэж хээ хий. За, тэгээд микрофон, хоёр кассет. Аа, тийм суганы товч унтсан байл. Энд нэг товч аваад ирээрэй заа юу. Тэгээд цагаан товч биш шүү. Энэ өнгөний товч авна шүү те. Ойлгосноо? Бөөнтөх нь юу хэллээ би чамд? Цамц гэлүү цүнх гэлүү. Аа, тий. Юу, цүнх бөөнтнөө. Цамц бөөнтнөө. Гутал бөөнтнөө. Чи наадахаа дуулахгүй ярь л да чи. Чи ярьж байгаа л юм шүү дээ миний. За, тэгээ өөр чи дэвтэр бөөнтнөө. Гутлыг арзмаар арзмаар нь бөөнтөөд аваад ирээрээ тэхөө сайн яваарай хөө. Оо, нэг юм мартсан байна нэрээ. Оо, аваарай. Ямар юм аа? Оо! Тийм ямар байдгийг? Йоо ёо ёо. Үгүй чи наадахаа дуулахгүй зүгээр ярь л да чи. Йоо, ёо, чамд баяр баясгалыг авчирна. Аа! Тэнэг юм уу? Шүдний ос гэж бүхэл бүтэн концерт тоглож юм байл дээ. За, шүдний ос. А, миний хөө сууж гин үү? Имэн. Та чи юу тогоо шинэ гол явчих юм бэ? Та чи наа тийм миний Чи унаа хүлээ гэдэг чинь хуралтай бололтой юу? Миний хөө Монгол хүн чинь яарвал даарна гэдэг аливаа юманд хүлээцтэй хандаж сур миний хөө за юу? За. Хүү яа. Ашиг мөхсөө. За, энэ дээр заяа төмөр өсгийн ядуулаад ингээ эрзээ алгаад битүү тослуудаа тэгээ хулгаж хийлгээд аваад иргэнэ. Хэн захисан? Би яаж мэдэх юм бэ? За, эмээ бушууд унаа хөтөх гээд захима захиалгалаа хурдлаа. Битгий яар. Эмээ хурдхан шиг хоол хийгээч миний хөө. Юу хоол вэ? Өө, хоол битгий бүр хонь мах чалуугаа эмээ хурдхан шиг яваад хонь гаргаад ирээ миний хөө за. Одоо хонь гаргах гэж байгаа юм уу? Яасан миний хөө? Та захима захиалгалаа танаас гадна зөндөө хүн юм яах гээд байгаа яах гээд байгаа яах гээд байгаа юм? За, миний хөө. Битгий захима захиалгалаа. Битгий яар миний хөө. Зам захи. Аян замдаа сайн яваарай. За, тэр яг захима. Хүний газар нэрээ бодож яваарай. За, нэрээ бодондоо захима захиалгалаа бушууллаа. Захим энэ л байна миний хөө. Баяртай миний хөө. Энэ үлэмж биш авгаа ингээд над юу ч захидаггүй байхгүй юу? За, наа чин дэмдрээд уух шалтгаан бас л биш байна. Болоогүй байна та сонс. Нөгөө манай нутгийн хэн биш дээ? Чулуун цэцэг гэдэг нэг авгаа биш дээ. Би яаж мэдэх вэ? Оо, нэрээ тийм шүү дээ. За. Манай сумагт чулуун цэцэг гэдэг нэг авгаа байна. За, чулуун цэцэг юу хийдэг вэ? Мэргэжил. Мэргэжил. Хүүхэд гаргадаг. Юу гэсэн үг юм? Үгүй яг чи манай сумын бүх эрчүүдээс хүүхэд тэгээд дууссан. За. Одоо хажуу талын сум руу орж байгаа. За. За, тэрний олон түм бөм хүүхэдэнд над юм захидаг гэ бодлоо та. За. Сонсч. Чүкэ! За, явах гэж байна уу? Тоош. Юмнуудаа захина. Эхлээд хүүхдүүд юмаа захина. За, хурд. Өө, нөгөө Эрдэнэ зааны хүүхдүүд. Хүү яа аавтайгаа ясаа адилхан болоо. За, ингэ миний хөө унаа хүлээгээд биш үү захима захиалга. За, юу Морилтой Баатар. Чихэр тооролт дэвтэр. Чи одоо эр үсэг хийж чадахгүй ямар олон эрдийн юм захитай юм чи. Морилтой Баатар гэж ямар байдгийг? Морилтой Баатар мэддэггүй юм уу? Мангар хөдлөөгүй юу энэ чи харин. Алин миний хөө нааш. А, нөгөө согтуугаан зэргийнх үү? За ли. Ахыг унаа хүлээгээд биш үү захима захиалга. Би гой танд аскорбины хүчил захъя. Ямар юм? Аскорбины хүчил. Тэр яадгийг. Уухаар гоё хэл ам наригнаад архи ууж байгаа юм шиг гоё байдаг шин. Чи хүүхдээ хүмүүжүүлээч хар багасаа. Чи хүүхдээ болоод хүүхдийн захиалга захихгүй яв чи. Тэгвэл тэсэрдэг чихэр захъя. Ямар юм аа? Тэсэрдэг чихэр. Тэр яадгийг. Аман дотор тэсрээд агсан тавьж байгаа юм шиг гоё байдаг шин. Энэ бүр чи За. Чи хүүхдийн хүүхдийн захиалга ойлгож байна чи. Тэгвэл лимоны хүчил захъя. Тэр яах нь вэ? Тасарч унаад маргааш нь шаардахгүй юм. Чи нэг хэдэн хүүхдээ хүмүүжүүлж чадах. За. Алин миний хөө нааш. За, бушуу, бушуу. За, сайн уу цагаана. За, нөгөөдөхөө захъя. Юу билээ? Цайруулдаг тос. Ямар юм аа? Цайруулдаг тос. <laughs> Миний хүү чи одоо мянган цайруулдаг тос зүрхээ цайрахгүй шүү дээ. За юу? Судсаар чи хар цус гүйж байгаа мэдэв. Тэгвэл цагаан цус авъя. Ямар юм аа? Цагаан цус. Энэ хэдэн мэдрэл муутай хүүхдээ хүмүүжүүлдэг чи. За. Алин бусдын тулаас. За, бусны яг би чамд юмаа захъя. За. Нөгөөдөхөөс аваад ир. Нөгөөдөр чи юу билээ? Итгэл. Итгэл гэж ямар юм? Мэддэггүй юм уу? Чам трост байгаа юу? Байхгүй. Авч итгэл байж тээ. Галхавч юу? Аа, халахвч. Тэрнээс надад хэд хэдэн бодлого аваад ирээ. Ойлголоо, ойлголоо. За, ингээд энэ хэдэн хүүхдүүд нь юу захисан бүгдээрээ хольж хутгаад бүр толгоогоо эргүүлнэ. Энээс гадна 17 8 айлаар бол захиас авна. За, тэгээд фургонд суугаад хотын зүг явна. Хотод очиод тэр машины туг жирэл, захын шороо бүх юм булагдаад энэ юмнуудыг бүгдийг цуглуулж авна за юу. За. За тэгээд нутаг буцах гээд фургон суух гээд ирэхээр фургон суулгахгүй. Яаж байгаа юм? Үгүй яг л ийм их ачаатай юм чи яаж суулгах вэ? Хэрвээ явах гэж байгаа юм бол дээр гаргаад дээд талын ачаан дээр скотч таж байгаа юм чи. За. Тэгээ скотч тул чи 200 км газар салхисраад явах бас хэцүү шүү дээ. За хүүхээ наа чин дэмдрээд уух шалтгаан бас л биш байна даа. Болоогүй. Нутагтаа ирээд энэ юмнуудыг чи бүгдийг айл айл тарааж гэртээ ч орж чадахгүй. За. За тэгээд бүх айлаар орж тараагаад зодуулахад нь зодуулаад хараалгахад нь хараалгаж явсаар байгаад маргааш шөнийн 22 цагт гэртээ хөл дээр тогтож чадахгүй амьтан арай ч баймаа орж ирэнгүүт авгай хоол нэртэй жанхуунаас нэг аягийг өгчөөд шанад нь сумын төвийн хөлөө рүү бүжгэн даваад явна даа. Бүжигээ сонс. Харь чам хэлдэг. Юу гэдэг байгаа юм бэ, болоогүй байх чинь. Ичээ. Миний хүү чи одоо хэдэн настай билээ? А би чи одоо ичиж жоо 35 настай л та. Сайхан нас байна. Эмээ та чи хэдтэй юм бэ? Эмээ нь 36. Аа? Тэрийг хоёроор үржүүлэхгүй юу? Тийм байлгүй те юу. Хүүшээ Чука. Энэ сумын бүх эрчүүдийн үгэд чамд байх нь. Ганцхан миний хаалга нэг юм бодооч. Яава? Аль хэдийн хөдлөөд эхэлсэн штэ. Е ашиггүй 15 дахь хүүхэд минь ялаа ялаа. Хүүшээ, би чамаас нэг юм асууя. За. Johnny гэдэг чи одоо ямар утга учиртай нэр юм бэ? Цасан цагаан гэсэн үг ээ. Яава? Би чамаас нэг юм гуйя. За. Чи надад хайртай юу? Хайртай. Тэгвэл хоёулаа харьж амръя тэгэх үү? Ханиа, чи надад хайртай юу? Хайртай. Тэгвэл бүжиглэе. Ээжээ. За ингээд цээжиндээ цус амтагтал бүжиглэнэ дээ. За. За тэгээд энэ бүжиг хариугүй тараад харьж амардгийн даваан дээр нөгөө загсан залиаснаас чи үүдэлтэй бөөн бодлоо болно. Юу? Сонсч. Өөш мөнх сайхан. Чи мó яаж байгаа юм бэ өөш? Яава. Таван хил элдэж ихээр будаа юу ч хоцсон байж штэ. Харин тийм ээ. Будааных хуудас дарж хааштай цуг юм шиг элсэн чихрийг хойлоо хийсэн байхгүй. Яах юм одоо? Юу яа чи дүүн яс очоод одоо будаагийн нэг дээш нь элсэн чихрийн нэг дээш нь салгаад тавьчих заа юу? Чи мүү таван хил элдэж Ээ чадна та зүгээр явчих заа юу? Яаж ийнэ ой чи? Чи одоо юу юм бэ? Ой! А? Юу гэдэг? Пүй. Оо яана, анаа уучлаарай. Чи одоо хэн бэ? Албаар хольсон яадгийг? Хой! Би Мөнх сайхан. Чи яаж байгаа юм бэ чи? Тэр хараа эрчинд ариг өгдөг чи ямар учиртай? Ээ.